Зүлийг нь гон дивжэнэ, зориг чадлааран гайхуулж, золбоот урам барилдаанаран, зон олнон ухайлуулсан, үлэмж бадрах бууршгүй хүчит, үнэн зоригт, хөөрний шүүгч гардууд. За, Монгол улсын гард бүхчүүдийн цуврал нэвтрүүлэгт урьж оролцуулж байгаа явдал талархаж байна. Тэгээ Монголын нийт нөлөөд үзэгчдээ бас ирүүл яг сайн сайхан хүсье. Захуу аймгийн Өмнөх сумд төрсэн тухайн үеийн хүүхдүүдийн л адилхнаар л яг хөдөлийнхаа суваг олон ах настай өссөн учраас бас тэд нартайгаа үзэл давна гэж бол байхгүй. Тэгээд нэг үндсэн хүүхд байсан. Аймгийн төвийн хүүхдүүд ч юм уу эсвэл аймгийн төв дээр бэлтгэл сургалт хийдэг байсан. Тухайн үед залуучуудын улсын аварга сүрүү саврагт бас бэлтгэл хийгээд хийлгээд оролцуулж ирсэн Өнгөрөн Багшгэр аймгийн арслан хүн байсан. Одоо бол тэлэж болсон байдгийн. Тэр хүнээр дамжсан бас олон сайхан бүхчүүд манай аймгаас төрж гарсан байдаг юм аа. 10 жилд байхдаа яг сагс тоглох спортлог гэх юм да. Яг өндөр байсан болохоор спортын уралдаан тэмцээнд тэгээд багасаа л ах нартайгаа дээд ангийнхантайгаа л үздэг л байсан л та. Тэгээд сагсны волейболын жахан орлого хийдэг байсан юм тухайн үед тий. Их шивэн дээд сургуулийн заал, говь клубын заалаар бэлтгэл сургуулийг эхэлж анх хийж эхэлж байвээ. Тэгээд яг тэндээсээ нэг өндөр тэр нэг тэгш байсан болов. Тэрнийхээ югаар хүмүүсийн бас нүдэнд туссан юм шиг байна. Говь цогцолжуулагч намшир багш гээд манай аймгийн хүн бий л дээ. Тэн дээр бэлтгэл сургалт хийжгаад аварга тэрдний аваргашийнхаа нүдэнд тусаад одоо жуудагаар ачлах замыг сонгосон байдгийн тухайн нийгмийн тамирчдын хангалт бүх юм нас нөлөөсөн баг. Өнөөдөр бол сайхан болцсон байна шүү дээ. Сайхан болцсон тий хангалттай бэлтгэл сургалтаа яг л сайхан хийх юм бол бас бүх төр зүсэг бүх юм яадаг байна. Тухайн үед чинь хүнд байсан. Нормандах 96 онд Атланта золын болсон ба. Тэрнээс хойш ч бас л тамирчч бас оолсон зүйл мөн тийм ээ. Би одоо байр орон сууц бүх юм аа барьцаа зөөлн тавьж байгаа л нэг тэмцээн уралдаан сайн байж л явна шүү дээ. Тэгэхээр чинь тийм муу ажиж явах юм бол бүр аюул болно. Үндсний мөхөр дорн нутгатаа болж байгаа юм, Монгол улстай болж байгаа юм, зардал янз бүрийн төлөхгүй юм тийм ээ. Заал тамгийн барилдаанууд барилдаад хүмүүс бас сайн болчих байх гэж ярьдаг юм байна, боддог юм байна. Тэр бас нэг зорилгоо хийгээд том бүх болчих юм шиг гэж бас мөрөдөж явжээ. Яг тухайн үед залууч байсан байх бас нэг тийм мөрөдөхөөс гадна хөдөлмөрлөх тийм зүтгэх гэдэг юм ачаа юм шиг байна. Тэгээд өдөрт дайны хамжилт үзсэн яг сайхан отомны хайтгэлийг бас магадгүй нэг талаасаа бас илүү ч хамжилт үзчихсэн байж магадгүй. Нөгөө талаасаа бас магадгүй нэг хүнээс илүү ч бас цол авсан байж магадгүй. Одоо бас бэлтгэл сургалтаа хийж байгаа бас байх зүгээр байж чадахгүй дуртай болохоор ч тийм спортын юм чинь. Тэгэл нэг зал танхим болно. Нэг нутгийнхаа залуучуудтай нийлээл сакс тоглож гин гэж байгаа. Тэгэл орхоол өөрөлд тэгэл барилттай л үз дээ шүү дээ. Тийм. 1997 онд одоо бэлтгэл сургалт хийгээд жуда бүхэн шгшээ баг дээр 90 хэдэлтэй л байсан да. Тэгээ тийм хөөхт байхад одоо тухайн үеийн араа телевизийн дараа том албан байгуулгын дансанд оруулж тамирчин нэр авч цалин одоо өгч ихтэл оруулж ихтэл төрүүлж байсан явдал бол их талархаж явдгийг. Хүч спорт төрөн дээр ятаа байлаа. За ер нь олон жил болсон хүч спорт төрөн дээр бол олон жил болоо гэдэг. Тагнуулын ерөнхий газар тэрний өмнө бас Анад банк байна. Үлзий төв гэдэг компани байна. Тухайн үед яг нэг зах зээлийн нийгэм тэгээд нэг яхан бизнес хийдэг хүмүүс чинь одоо тий бизнес нь гайгүй багтаа тий тэмжээгээл ингэдэг. Тэгээд бас ганц хоёр ханамын тусалт хэмжээд өдийн зэрэгтэй хөрсөн байдаг юм аа. Тэгээд тагнуулын ерөнхий газар бол 2005 оноос 2012 он хүртэл ажилласан байдгийн. Тэгээд анх хошуу цолтой орж хурамтай цолтой чөлөөтэй гарсан. Зээ!
хөрн зандан хүрээтэй, хөдөр бат нуруутай, алтан горлоотой, ариун эрдэнэ сэлбэртэй, зандан модыг зааж хийсэн, заяа буйны бэлэгдэж хийсэн, сүмэн модыг сэж хийсэн, сэтгэл зүхэн шавгуч хийсэн, нар сарны гэрэл цацарсан, 8 үлдсэн шиж бүрдсэн, эрдэнэ цагаан чулуу орсон, эрхэн мөчааны ураа бүтсэн, Гов хангай компани, хоёр сайхан мэдүүдийг ирээ давуу цээ! Гов хангай мэблээ гэж гоёмсгээд. Чанар гэж байна, мөн ч удаан эдлэндээ. Монгол улс минь говьтой хангатай, элистэй уултай голтой, нуртай загтай модтой дэлгсэн дэрлэг шиг уудам нутгтай. Эх оронд минь дутуу зүлгүй. Говь хангаа осолсон уудам их энэ нутгт бид 3 сая юула боллоо. Гэртээ ажилдаа амьдралдаа ахуйтай ойр байлах гэж говь хангаа мэблийг үйлдвэрлэж, импортлож, хүрээг нь дэлж бурнуултын сүлжээгээ нэмсээр байна. Монгол их орондоо сайхан амьдарч, ая тухтай аж төрцгөөе. Говь хангаа мэбл. Хөрн зандан хүрээтэй, хөдөр бат нуруутай, алтан горлоотой, ариун эрдэнэ сэлбэртэй, зандан модыг зааж хийсэн, заяа буйны бэлэгдэж хийсэн, сүмэн модыг сэж хийсэн, сэтгэл зүхэн шавгуч хийсэн, нар сарны гэрэл цацарсан, 8 үлдсэн шиж бүрдсэн, эрдэнэ цагаан чулуу орсон, эрхэн мөчааны ураа бүтсэн, Гов хангай компани, хоёр сайхан мэдүүдийг ирээ давуу цээ! Гов хангай мэблээ гэж гоёмсгээд. Чанар гэж байна, мөн ч удаан эдлэндээ. Улсын наадамд чинь би 1996 онд. 96 оныхоо өвөл орж ирээд улсын аваргаар орсон байтээ юм. Үндэсний бүхэн улсын аварга, залуучдын улсын аваргаар ороод нэг 200 хэдэн хүүхэд оролцсон юм уу? Тэрний нэг 20 хэддүгээр байранд орсон байгаа. Тэгээ яг тухайн үед чинь нэг 2 сар ихтэй ноцолдож одоо зодог шууд анх өмсөж үзээд Монгол утлаар харуулж ийл ингээд нэг сар орчим юм бэлтгэл дээр тэгж барилдсан бас хүмүүст. Тэгээ тухайн үед нь бас би өх үзэжсэн, телевизээр үзээ сууж байсан сүндэр золтой хүмүүсийн нүдэнд хүрэл энэ завхны ийм өндөр залуу бас хөөхд бас сайн барилддаг юм байна цаашдаа гэж хэлснээр би өөрөө бас сүлд нь үзчихэ. За урамын тэгж итгэл улам л илүү үл байх юм байна да болчих юм байна гэж бодож байлаа. Тэгээд аймгийн цол Сумын цолонд би бас тухайн үед одоо их том багш нартай том зорилт тавьсан гэдэг юм уу? Тиймэрхүү байсан учраас улсын наадамд л барилдаад байсан байгаа. 97 онд улсын наадамд барилдсан байгаа. Тэгээд 2-ын давнд уусан байдгийг 98 онд нэг солонгос улс руу ч одоо бүхэн бэлтгэл цараамагцсан байгаад барилдчихдаг байдгийг. Тэгээд 99 онд барилдсан. 3-ын даанд ус байдаг хаа. 99 онд ус 2000 онд бас одгэрл одоо заан одгэрл заанд 3-ын даанд ус байдгийн. За тэгээд заал тамхын барилдаанууд яг залуу хүүхдийн юмнаас гараад барилддаг улсын цолтой бүхчүүдтэй бас тухайн үед гайгүй барилдаал байсан л да. Баяр жихлан гард баруун талтай баруун шулуунаас татах хал цутгах тонгорох мхийг дадамга сайн хийдгээ. Болцоор юм шиг санагдаад байсан болохоор бас нэг аймгийн цолноос арай илүү цолно. Тэгээ багш нар маань бас том багш нартай бас том зөвлөлт тавьжсэн болохоор улсын цолон төрчих шууд одоо энэ дэ байрлалд юу гэж одоо тэр аймгийн бүр яахч явах юм тэнд байрлалж гэхэд тэгээд нөгөө аймгийн тухайн үед нөгөө надтай чинь зааланд нэ одоо цэргийн аймаг цэргийн салтын хүчдийн байрлалд ингэж болж байгаа шүү дээ. Тэрний байрлалд байрлалдахаар чинь би залуу хөл байж байдаг. Тэгэл уг нь залуу хөх гэдэг бидний үеийнх юм чинь аймгийн ослын болол бараг л хурц арслан болол намаага амгалж аваад байдаг. Тэгээд яг хуу тэрийг унах давхан яг хуу нөө юунд чамлуулаад байхаар шин жаханггүй тэн аймгийн цолонд явдаг ч юм билүү гэж бас бодож байсан. Тэгээд 2001 онд тухайн үед одоо сайн байсан байх та одоо байсан цанаар тав давсан. Тухайн үед тухайн үеийн одоо бидний яг үеийн л залуу аймгийн бас цолтой байхдаа цагаан сарын барилдаанд үзүрж болоодж байсан магалж услангаар 6 авч чимэгтэй начин золовж байсан. 2002 онд Дорцсон буу арт тухайн үед ч начин байсан мөн үү тийм бас 5-ын даванд үнжилээ. Тэгээ 2003 онд Монгол улсын шинэ одоо цолны дүрм хууль батлагдсанаас хойш анхны нь одоо 0001 гэж Монгол улсын нэг номерийн үнэмлэхтэй
харцаг цолыг анхаарсан байдгийг. Тэгээд тэрнээс хойш яг уу нэг тийм онцгой гой дамжилт үзүүлэх үү гэсэн яг уу зөвнөн шудраг барилдаад ард түмнийхээ эхлээд яг уу залуу байхад ч нэгдэгдэг ч нэг давчгүй нэг хорс чарвын давчих хэвээр сүулдэ яг уу ер нь бол бас спорт үнэн байх хэвээр марах бол нэг сонирм биш те унсам юм хайсна мэдж байгаа бол хүн тахин өгч сурах хэвээр юм байна. Дараа нь олон жилийн бас амьдрал байдаг те ард нь бас спортоос гарлаа гээд амьдралаас гарч байгаа юм шимчэн. Дараа нь бас найз нөхөр хамтарсан тиймэрхүү харилцаа үүсдэг учраас нийгмийн янз бүрийн харилцаа үүсдэг учраас бас нэг тийм шударга юмд ер нь яхан шударга талтай юм уу та юм. Тэгээд одоо Монгол улсын гард тэр цолыг нэг тийм нэг талаас нь их хөдөлмөрлж явгүй юм шиг нөгөө талаас нь бас яг уу бүхийн бас үнэн зөв одоо ард түмний хүндэлсэн шударга барилдчих юмсан үнэн барилдчих юмсан гэд баяр наадмаараа бас нэг хичээж явдгийх. Тэгээд нутаг орны юм намаа гэсэн сэтгэлтэй бүх хүмүүсийн юунд бас энэ сайхан цолыг хүртсэндээ баярлж явдгийн. Саатоогоор бол улсын гард цолны болцолыг ангахад наванд бол ямар тааш хоёр бүх барилдж байна. Тэр хос барилдаанаас болвол 8 давсан бөхчүүд одор шинээр гард цол үүтгэж байна. Өөрөлдөлд улсын зам баяр чавхлан гарцаг ваасан дөрж нарын хин давсан нь 8 давж улсын гард цолны болцол анган зам баяр чавхлан улсын гарцаг ваасан дөржийг амлч авсан барилдж байна. Сайн хоёр бол улсын баяр наадмын 5-ын наванд барилдж байсан хоёроо. Болохгүй юмыг бас болох гэж бас хэрэггүй л гэж боддог. Тийм учраас аа тэгээд болохгүй юмыг болох гэдэг хэрэггүй болчихсон гэдээ одоо зарлаад тийм Монголын үндэсний телевизээр тайлбарлагч нь хэлээд шүүлтэн тэр телевизийн удаашулсан бичлэгээр одоо янз бүрийн юм дээр байдаг л баг. Тэгээд тэр явуутсан учраас тэгээд тэрийг бодчихоо болохгүй юм нэ тийм нөгөө одоо барилдсан өрсөлдөгч бүтээр бол хоёлоо өрсөлдөө хийж байгаа юм чинь хин хин бас тийм шүүлтээ харах ёстой шүү дээ. За хайлцвар сонголт тавьсан. Пасмдар жүвч өвдгөрөн тулаад хамлцсан. За их зүйл хамгаалт хийж энэ даа. Гуйр ууныг өвдгөрөн жийцсэн. За өргсөн. Тутуудлаа. За араар үсэлчээд. Улсын зам баяр чавхлан давж улсын гарцаг ваасмдар жүвч шаардлаа. Тэ одоо сум ашигч гэдэг юм уу 2 сард нэг барилдаад байдгүй. Сар болгон ч юм уу жилд нэг 4-5 барилддаг бол бас яг уу тий. Тэгээ чи хүний чинь нэг жил гэдэг чинь 365 хоног гэж чинь бас ингээд нэг 2 3 хүний шийдлэр ингээд үе болгоно гэдэг чинь бас миний хувьд бол биш. Ер нь бол бас тиймэрхүү барилдаанууд чинь өчнө олон гардаг шүү. Тэгэр яг уу одоо бүхийнхөө хувьд бас ахмад бүхний тоонд орсон учраас бас би энийг эргэж бас хэлж байгаа залуучуудаа чилдэг. Ер нь бол нөх маргахтай гол биш. Унах таах чинь тий өөрөө мэдсэн ч гэсэн одоо өөрөө магадгүй н хайна гэд хэлчихээсээ гисэн ч гэсэн одоо унснаа мэдчихвэл тахмаа өгд сурах хэрэгтэй. Шудраг барилдаа хийх хэрэгтэй. Ард түмэн тэр чинь хайртай тий ард түмэн юм дуртай. За улсын гард баяр чавхлан улсын өсгөл төр нэчин улам баяраар тав давж тэрхэн баяр наадамд дахин шүбэрч байна. За 8 удаагийн шүбэрчлэлж байна улсын гард баяр чавхлан улсын баяр наадамд 7 удаа шүбэрээд байгаа. Шилдэг гард баяр чавхлан ямар тааж улсын баяр наадамд 8 удаагийн шүбэрлөө тав давж. Хүний хүсэл мөрөөдөл ч юм уу өөрийнхөө сайхан амьдралыг л мөрөөдөх юм байна л да тийм. Надад бол юу гэдэг юм миний сайхан амьдралаас илүү тийм өвчин зовлонгүй ч юм уу эсвэл энэ дэлхийн амар амгалан ч юм уу тийм эсвэл одоо нэг хүний хийгээгүй юм хийгээд бүтээчих юмсан ч гэдэг юм уу тийм эсвэл нэг хүнээс илүү хүнд нэг тус болчих юм ч юм уу гэдэг ч юм уу эсвэл яг нэг жаахан ер нь нэг өөр өнг маягийг юу гэж болж байгаа гэдэг. Тэгээд нэг энэ одоо Монгол үндэсний бүх барилж байгаа ч гэсэн спортын бүх төрлөөр барилж байгаа ч гэсэн спортын одоо энгийн амьдарч байгаа хүмүүсийн ч гэсэн ер нь бол яг зөв голчийн хараад олоод бас амьдрал зүг байх юм болов. Тэ нэг амьдрна гэдэгтэй жаахан санал нийлдэггүй. Завхан аймгийн Нөмөрсмийн Ариат Махгалын баяр жавхлан гард бүхчүүд дундаа өндөрч өстой бүхчүүдийн тоонд ордог. 2011 оны улсын их баяр наадамд улсын орцог баасан доржоор 8 давж Монгол улсын гард цолыг үтсэн. Сам жудо барилдааны олон улсын хэмжээний мастер цолтой.
Тэрээр Бээжингийн зуны 29-р Олимпийн наадамд жүдоо өхөр барилдаж Монголын багийн тугчаар оролцсон. Энэ Олимпийн наадмаас монголчуудын олон жил хүлээсэн Олимпийн аваргууд төрөн гарсан. Нэг Олимпийн наадам ч юм болохоор 60-аас эхлээд барилддаг хөөхгүй. Хөнгөнжингээс эхлээд явдаг. Тэгэхээр ч хамгийн сүүлийн өдөр одоо нэмэх 100 кг барилддаг хөөхгүй. Тэгэхээр хамгийн ихний өдөр нөгөө 60 кг маргааж барилддаг эхлэх гэж байхад Цагаан Баатараар төвч хийж болохгүй шүү дээ, тийм ээ. Хин нэг нэр нь 60 кг юм ч юм уу, тийм ээ. Нэг хамгийн ихний өдөр юм хүнээр яаж болохгүй. Тийм тэр юу орсон байх төвчээр олцоо туга мандуулаад явж яхад бас нэг юм авчаасаа гэсэн авсан. Ер нь хүн илүү мөрөөдвөл бас арай илүү хүмүүс чинь нэг барилдахаа ойлгоход тэр чинь эрүүл мэндгүй болчлоо юм чинь ингээд жахан тиймэрхүү юм бас ярдгийн шүү байгаа. Миний талаар ч гэсэн хүмүүс тэгж асууж лээ. Юу яасан би хаан зөвхөр нэг тийм хүндрэлтэй юм байхгүй ханаа төрүүл хүрн хүнтэл адилхан юм чинь тий. Тэгэл зүгээр бол зүгээр нэг том юм энэ зүрийн болчих болохоор чинь тэгээд заримдаа санаа зовоод одоо эргээ барилддаг ч юм илүү одоо эрүүлс унсан ч гэсэн хамаагүй биш юм. Яа, завхан аймгийн нөмөр хөсөлийн арийн эрч спортын хөрөөний өх Монгол улсын гарт баяр жавхтан Архангай аймгийн Батзингийн сумын арийн талтар спортын хөрөөний өх аймгийн арслан Шин Баатраар дөрөв давлаа. За шууд гинэ версийн асуудал дэрдэж түрж өгөөд ихэнх гүйцээсэн байна. Улсын гард баяр жавхтан. Спортын нас бол одоо юу гэдэг нэг 18-аас одоо бүр залуучж байна. Тэгээ жингийн юуны хувьд бол бүр их залуу болсон ба ш. Тэр үндэслийн өхөн хувьд ч гэсэн одоо бас тийм залуу хүн дэд орохгүй бас насны одоо юу гэдэг хувьд бол бас өндөртэй орно ш. Тэгээд спортын талаас нь бол яг өндөр настай хүн болчихж байгаа. А зүгээр ингийн амьдрал дээр бол одоо баг одоо юу гэдгийг залуу хийх бүтээх бодох санах юм их л байна л да. Тэгээ тэднийх хүсэл мөрөөдөл гэхээр юу гэж ярдیں۔ Яг уу би зөвхөн тэр найз нөхдөд ч гэдэг юм азруулаад нэг инээдэн болгоод ярддаг юм. Яг уу миний хүсэл мөрөөдөл гэхээр одоо нэг тий хүний нэг хийхгүй юм ганц юм байгаал байх л та тэрийг нэг хийчих нэ тий тэр нэг шинэ нэг хот байгуул бол өргөчих юмсан тий одоо нэг шинэ Улаанбаатар ч юм уу бодож сэтгэж хичээж бол бас би ганцаараа биш тий бүх Монгол ард түмэн Аз бүхэл одоо хүмүүс чинь тэний төлөө зөв юм нөлөө ч юм өнөөдөр гар өргөдөг болцсон гэж би хавас харддгийн хүмүүс ч тэгж боддог хүмүүс ч над юу альва ном сонио янз бүрийн мэргүүлэл харж явах бас тэр тал руугаа зөв өндөрлийн хөвчл зөв эрүүл ухаан гэдэг ингээл бахан л юм ярддаг болсон мэлээ л би 2006 он зам болчоод бичээ тэгээд нөгөө 15 хоног над үйлчлэл дээр байжгаад тэгээ гараа нь боож үзчээ тэгээд барилдаанд орохгүй тэгээд нэг яг хоо нөгөө том битээ тэгэл ямар ч юм нэг тулж байсараа тэгээд 7-ийн 5-нд илбэг харцгийг авдгий тэгээд хоёулаа барьт сонголцоод тэгээд одоо хэдэн удаа сонголцсон за миний талаар би л сүулдэ 5 эхлээд би авсан мха тав гэхээр чинь хоёр талдаа нийлгэхээс 10 удаа авсан юм шүү. Тийм олон сонголтоос үлдээч таа за ингэж гарч ер нь ундаг юм л бод зөгсчээ л уган зөгсчээ мөр байдаг. Хаяхгүй мах зөгсчээ гэдэг юм л үу яад юм лээ зэгэл. Бас уйдамхаа чанар байдаг юм шүү. Хөдөлмөрч биш гэдэг юм уу бас яг хичээл зүтгэл баг хийс эргээд нөгөө бүхийнхөө юу харахаар хүн бас хийж исэн юм да сэтгэл итгэл бүх юм бас зориулаагүй юм шиг Миний хувьд бол яг хөө тэгж боддог гэхгүй. Тэгээл ард түмний одоо нөгөө үндэл хүлээлэл ингээд бас нэг яг өндөр цол авчаасаагээд юу ясхад нь бас нэг юм маа яахан илүү дайшлаад хөдөлмөлчөөгөө үлдээчих гсэн байдгийн. Тэгээ одоо яг хөө тэрнийх юу ямарч байсан ойлгож байгаа. Тийм учраас бас болчих واخ хэзээ нэгэн цагт тий бас нэг юм болчих واخад аль нэг талаар бас болох болов уу гэж боддог шүү дээ.
Монгол улс минь говьтой хангатай элистэй уултай голтой нуухтай загтай модтой дэлгсэн дэрлэг шиг уудам нуухтай эх оронд минь дутуу зүлгүй говь хангаас олсон уудам их энэ нутгт бид гурван саялаа боллоо. Гэртээ ажилдаа амьдралдаа апуутай ойр байлах гэж говь хангаа мэблийг үйлдвэрлэж импортлж хүрээг нь дэлж бурмалтын сүлжээгээ нэмсээр байна. Монгол эх орондоо сайхан амьдарч аян тухтай аж дэрцгөөе. Говь хангаа мэбл. Хүрэн зандан хүрээтэй, хөдөр бат нуруутай, алтан горлоолтай, ариун эрдэнэ сэлбэртэй, зандан модыг зааж хийсэн, заяа буйдыг бэлэгдэж хийсэн, сүмэн модыг сэж хийсэн, сэтгэл зүхэн шавгуж хийсэн, нар сарны гэрэл цацарсан, 8 үлцэн шилбүрдсэн, эрдэнэ цаан чулуу ордсан, эрхэн мучааны ураа бүтсэн, гов хангай компани, хой сайхан мэдүүдийг ирээ давуу, гов хангай мэблээ гэж гоймсэгэд. Чанар гэж байна мөн ч удаан эдлэндээ. Монгол улс минь говьтой хангатай элистэй уултай голтой нуухтай загтай модтой дэлгсэн дэрлэг шиг уудам нуухтай эх оронд минь дутуу зүлгүй говь хангаас олсон уудам их энэ нутгт бид гурван саялаа боллоо. Гэртээ ажилдаа амьдралдаа апуутай ойр байлах гэж говь хангаа мэблийг үйлдвэрлэж импортлж хүрээг нь дэлж бурмалтын сүлжээгээ нэмсээр байна. Монгол эх орондоо сайхан амьдарч аян тухтай аж дэрцгөөе. Говь хангаа мэбл. Манайх чинь би одоо 5 хүүхдтэй л дээ. 97 онд одоо манай Ачаа сумын хүн байдгийн баасан дөржин буюу бүрэнгээд. Тэгээд 97 оноос хойш 97 он, 98 оноос хойш бидээр хамт амьдарч оюутны амьдралаар амьдрал. Тэгээд Ачаа өрөөний амьдралаар амьдрал. Тэгээд зүйлдээ нэг түрээс юм байргээд. Тэгээд 2000 оны онд анхны охинтой болж 2001 онд улсын солиод бас яг уу баярлал өр хөхтэй аа эцэг хүн хариуцлага хүлээх юм болж байна. Тэгээд өнөөдөр чинь манай баг чинь ой гарамтай 5-4 охинтой нэг хүүтэй. Тэс өрчин үед чинь нэг олон хүүхэдтэй айлын таонд ордог хүн хоолтойгоо төрдөг гэдэг шлээ. Тэр үгэнд итгэдэг. Тэр үгийг спортч явдаг. Тэгээд багтаач бас ярьдаг л байсан ангийнхантайгаа ярил. Гард маань Завхан аймгийн залуучуудын спортын байгууллагыг санаачилж үйл ажиллагааг нь эрчимжүүлсэн нь сүүлийн 2 жил дараалан Завхан нутгаас төрөн гарсан гардуудын амжилтанд нөлөөлсөн нь дамжиг байна. Монгол бүхийн спортоор, жудо бүхийн спортоор хичээллээд хичээлсний хувьд одоо өнөөдрийг бас нэг мэдрэмж гэдэг юм уу, амьдралын бас хатуу гэдэг юм уу, одоо юу гэдэг бас нэг сэтгэлийн хаттай болчтой ялагдаж сурдаг. Эхлээд шууд ялаа л одоо бүх юмны аврах төрдгөө. Эхлээд одоо дивжен дээр ундаг, тэ өнхөрдөг, бусдаг хүмүүстээ илүү одоо ахнартаа тэгээ одоо юу гэдэг нь дандаа л очдөг, дийлддэг тийм. Тэгж явсаар байгаа бүхний спорт бол яг уу дийлдэж, дийлгдэг ийм нэг юм их одоо сэтгэлийн хаттай, өнөөдрийнхээр бол сэтгэлийн хаттай л болчт болгодөг юм шиг байна. Ер нь бүх одоо ямар ч спортын төрөл адилхан л та. Монгол бүхийн усаа цагаан хямар гэдэг тийм. Тэгээл бүх хүмүүсийн бас хүмүүс ард мөн хүн одоо үзэгч олон хүндэлдэг учраас бас тэднэрийнхээ хүндлэлийг үгүй хийчихгүй юмсан гэдэг бас нэг хичээл зүтгэл. Тэгээд нэг бас олонний танил болчоор бас бүр нэг одоо юу гэдэг нэг од гэдэг талаасаа биш зүгээр яг хөө тийм хичээж амьдрах нь бас тухайн хүний юу болчтой л тоо. Ер нь бол тухайн хүний одоо юу гэдэг нь заавал хичээж амьдрахгүй бол одоо тийм нэг таньдаг нөхөрлөл одоо мууддаг ч юм уу эсвэл бас тийм юм байж болохгүй ч юм уу гэж бодогдлээ. Захаа аймгаас 4 гар төрсөн байна л да. Би 2 дахь нь төрж исэн болж исэн мэн. Тэгээд нантаас хойш бас жил бараг дараалан хоёр гардтай, хоёр начинтай бас би нэг цаан сурах нь биш тий. Ер нь бол бас гэтээ ер нь бас хүн асуугаа бол тоол гэдэг юм уу тий. Тоол гэдэг юм уу. Гэтээ яг сэтгэл байгаа тоохгүй ч гэсэн залуу хүнд одоо нэг иймэрхүү дутагдал байна гэх юм бол яг олж харж чадчихэв би хийдэг чиг боддог юм.
тийм ээ. Түүнээс биш бүр их өдрө болгон багшлаад ч юм уу тийм өдрө болгон одоо нөгөө хүүхдээ шавь болгоод ингээд хичээ зүтгэд явсан чинь бас цаг завны үед чиг тэгээ бас би нэг тийм уржир дуртай барилдааны хувь тийм ч юм биш. Зүгээр яг хуу алдаа оноч гэдэг юм уу тийм. Тиймэрхүү юм нь бол хэлж яадаг надад мэлтгэл сургалтын үед нь улаас хамт эд оног бэлтгэл сургалтанд нь намрагдал гардаг юм. Үндслийн бүхээр барилдж байгаа, одоо сайн барилдах гэж байгаа, хичээлэх гэж байгаа, хичээлж байгаа залуучуудаа бас үнэн шударга сайхан барилдааныг үзүүлээд тэгээд эрүүл мэндийн сайхан их хамжилтыг үзүүлээрэй гэж өрөөдөө.